асуудал хэлцэх юм байна. Хоёр дахь асуудал санхүүгийн зохицуулалт хорооны даргаыг чөлөөлөх. Гурав дахь асуудал Монгол банкны ерөнхийлөгчөө чөлөөлөх гэж. Энэ хоёр асуудлыг хаалттай ярилцъя гэсэн ийм санал гаргаж байна. Өнгөрсөн хоёр дахь өдөр эдийн засгийн банкны хорооны уралдаар Монгол банкны ерөнхийлөгч ноцтой мэдгэл хийсэн. Ярих ёстой зүйлийнхээ би зөвхөн 10% ярьж байна. 90% нь ярьж чадахгүй байна. Ярих боломж олгоод өгөөч гэсэн. Улсын хурлын дарга зандан шатар би 95% нь ярьж чадахгүй байна. 5% нь ярьж байна гэсэн. Яг өнөөдөр одоо Монгол улс саарал жагсаалтанд ороод 20 хоног байна. 10 сарын 18-нд орсон. Яг 20 хоног байна. 20 хоногийн хугацаанд энэ чиглэлээр бид нэр одоо хуруугач хөдлөгсөн. Оншоос зөв тавьж чадаагүй өнөөдөр явж байна. Тийм учраас энийг бол одоо их хурлын дарга та тийм 95% нь хэлэх чадахгүй байгаадаг бол энэ хэлэх ёстой газар нь хэлий л дээ. Ингэж өөртөө хадгалаа яваад иж болохгүй шүү дээ. Чөлөөлөх гэж байгаа юм бол тэр Монгол банкны ерөнхийлөгчөөс тэр 90% чадахгүй байгаа асуудлуудыг сонсоод явуулъя л дээ. Ийм асуултанд тийг би одоо өнөөдөр гаргаж тавьчаад энийг шийдэж өгөөч гэж.